Зя залуусаа энэ удаагийн хичээлээр хэдүүлээ. Ерөнхийдөө трендийн чухал хэсэг болох reversal хэсэг. За reversal хэсгийн reversal pattern гэдэг хамгийн энгийн хэсгээс эхэлцгээе. За reversal pattern гэж яг юу юм бэ? Reversal pattern гэдэг бол олон жилийн туршид маркетер ажиглагдаад энэ дүрсүүд гарах юм бол ерөнхийдөө маркетинг трендийн чиглэл тренд гэдэг зүйл өөрөө өөрчлөгддөг буюу чиглэл гэдэг зүйл өөрөө иргэдэг гэдэг утгыг илэрхийлдэг ийм дүрсүүд байдаг байгаа. Тэгэхээр маркетинг чиглэл иргэн гэдгийг би өмнөх хичээлдээ тайлбарласан байгаа. Апас даунлууд даунаас апруу их хэмжээний волюм шилжилт хийгдэж байгаа үйл явцыг хэлнэ. Энэ тохиолдолд бид нар мэдээж аптрend даунлуу шилжиж байх чинь байдад ээж болохгүй, даунтренд апруу шилжиж байх чинь селдэд ээж болохгүй. Тийм учраас ингэхгүй тулд бид нар reversal pattern гэдэг зүйлийг таньдаг байх хэрэгтэй. Reversal pattern гэдэг зүйлийг таньснараа бид нар ерөөхдөө яах вэ? За окей, энд ингээд апас даунлуу эргэж байгаа юм байна. Энд ингээд даунаас апруу эргэж байгаа юм байна. Одоо би ерөөхдөө селийн арилж байгаа юм биш үү? Одоо би ерөөхдөө buy арилж байгаа юм биш үү гэдгийг тэр волюмын шилжилтүүд дээр бид нар мэддэг байх хэрэгтэй гэсэн. Окей. За тэгэхээр reversal pattern-ууд маш олон байдаг л та. Гэхдээ яг тэр дундаас хамгийн чухал гэсэн хэдэн pattern-уудыг би онцолж харуулъя. За эхнийх нь pattern бол double top байгаа. Double top pattern-ы хувьд бол ерөөхдөө uptrend-ээс downtrend руу ирэх үед buy volume, sell volume руу шилжилтийн үед үүсдэг pattern байгаа. За тэгэхээр uptrend-ээс downtrend руу ирэх үед double top үүсэх нөхцөл байдал нь юу бүрдүүлж чинь? Ер нь double top гэдэг зүйлийг хүмүүс зүгээр ингээ pattern гэдгээр нь авч үзээд байдаг л та. За ер нь бол нэг хоёр орой нэг дор нэг resistance дээр үүсчих юм бол энэ бол double top. Энэ зөв. Гэхдээ хоёр орой нэг resistance дээр үүсчих шалтгаан нь яг юу юм гэж хинч асуудаггүй. За тэгээд яг pattern-ы хувьд бол хоёр орой нэг resistance дээр үүсээд өмнөх лово эвдэж байгаа үйл явцыг double top гэж нэрлэдэг. Double top буюу ерөөхдөө хоёр оройгоо double top. Тэгээд өмнөх ёроолыг нь буюу одоо голтонд байгаа ёроолыг бол neckline гэж нэрлэдэг. Хүзүүний хэсэг гэж нэрлэдэг байгаа тийм хүзүүний зураас. За тэр neckline буюу хүзүүний зураасыг доош нь эвдэх үед double top бүрэн сэтэрлээ гэж үзээд down trend руу uptrend эргэж гинэ гэж үздэг байгаа. Окей. За тэгвэл double top гэдэг паттерны хувьд бол ерөөхдөө яг хоёр орой яагаад нэг дор үүсэж байгаа юм бэ гэдэг асуулт байгаа юм л та. Хоёр орой ер нь ямар тохиолдолд нэг дор үүсэх боломжтой юм бэ гэж. Хоёр орой ямар тохиолдолд нэг дор үүсэх боломжтой вэ гэвэл нэгдүгürt тухайн resist өөрөө амар хүчтэй байж болно. Хоёрдугаар тохиолдол нь юу гэдэг вэ гэх юм бол тэр хоёр орой үүсэх шаардлагатай байгаа зүйл нь өөрөө юу вэ гэвэл tracing гэдэг юм байна тийм үү. За өмнөх орой явлаа. Өмнөх орой үүслээ. Өмнөх орой үүсэж байгаа шалтгаан нь юу вэ гэвэл өмнө нь buying impulse үлгөө яваад дараа нь tracing үлгөө орж ирж байгаа учраас тэр орой үүсэж байгаа тийм үү. За тэгээ uptrend-ийн хувьд энийг яг оруулаад харах юм бол uptrend явлаа. Тэгээд яах нь impulse явлаа, tracing ирлээ. За тэгээд тэр орой үүссэн. Тэгвэл хоёр дахь орой өмнөх орой дээр үүсэх шалтгаан нь өөрөө юу байх вэ гэдэг асуулт бол мэдээж ойлгомжтой. Өмнөх tracing үлгөө гүн орж ирсэн учраас буюу нилээд гүн орж ирсэн учраас дараагийн орой өмнөх оройд л хүрх хэмжээний buying volume орж ирсэн. Энэ нөгөө нэг өмнө хэдүүлээ ярьж ирсэн tracing төлөөний хичээл дээр ярьж ирсэн энэ хичээл байгаа. Ерөнхийдөө бол өмнө байгаа tracing хөдөлгөөн хэр гүн болон гүйхэн орж ирэхээс шалтгаалаад дараагийн impulse хөдөлгөөн хэр хоол явах нь тэндээс шалтгаалдаг гэж ярьж байна. Тэгэхээр өмнө байгаа tracing хөдөлгөөн маш гүн орж ирсэн учраас дараагийн impulse хөдөлгөөн маань явахдаа өмнө орой дээр очиж тулаад буцаад унж ийн гэсэн. Тэгэхээр энд угаасаа юу харагдаж байна гэхээр pattern өөрөө double top байхаас гадна нэгдүгээр хоёрдугаарт нь buying volume өөрөө багасчихсан, selling volume ихсчихсэн байгаа. Tracing хөдөлгөөн альдины хийчихсэн. Impulse хөдөлгөөн угаасаа л өмнө өрөө хүртэл явах боломжтой гэдгийг илэрхийлчихсэн байсан. Тэгээд дараагийн удаа бол дахиад tracing хөдөлгөөн ирэх боломжгүй гэдгийг өмнөх tracing хөдөлгөөн маань өөрөө мэдээлчихсэн байсан учраас эндээс тренд ирж байгаа шүү. Тэгэхээр үгүй зөвхөн энэ дүрс гарч ирснээрээ ингээл тренд ирж чинь гэсэн үг бас биш. Тэгж ойлгож ерөөсө болохгүй. Double top гэдэг паттерн маань тийм утгатай биш. Тэгэхээр эндээс ингэж тренд иргэдэг. За дараагийн зүйл нь double bottom байдаг. Яг л адилхан. Ерөнхийдөө нэг спортон дээр хоёр ёроол үүссэн тохиолдолд double bottom гэж үзээд дунд нь байгаа W хэсгийн яг энэ голтонд байгаа хэсэг буюу галд нь байгаа оройгоо neckline гэж үзээд neckline стэрсэн тохиолдолд дээшээ ерөнхийдөө тренд uptrend руу ирэх down trend-ээс uptrend руу эргэж чинь buy volume, sell volume руу маш их хэмжээний volume шилжилт үүслэе гэж үздэг. Тэгвэл тэнд үүсэж байгаа зүйл яг адилхан. Ерөнхийдөө өмнө явцсан байгаа impulse хөдөлгөөний дараагийн үүсгэсэн байгаа tracing хөдөлгөөн өөрөө нэлийн гүн орж ирсэн учраас down trend-ийн хувьд нэлийн гүн орж ирсэн учраас дараагийн impulse хөдөлгөөн нь өмнө ёроол хүртэл явах боломжтой байсан. Анханасаа tracing хөдөлгөөн нь өөрөө гүн орж ирэхдээ хэлчихсэн байсан. Илэрхийлчихсэн байсан зүйл нь юу вэ гэх юм бол дараагийн impulse хөдөлгөөний хоол явах боломжгүй нэгдүгээр. Хоёрдугаар нь дараагийн impulse хөдөлгөөний дараа tracing хөдөлгөөн ирэх боломжгүй учраас тренд ирэх маш өндөр магадлалтай гэдгийг илэрхийлчихсэн байсан. Ингээд double bottom үсээд reverse хийгддэг. За дараагийн зүйл нь бол head and shoulder гэдэг паттерн байдаг. Head and shoulder гэдэг паттерн маань бол ерөөхдөө uptrend-ийн тохиолдолд төр үүсдэг. Uptrend явлаа. Ерөөхдөө impulse явлаа, tracing ирлээ, impulse явлаа, tracing ирлээ. Гэхдээ
Трейсмент хэрэгтэй 2 дахь удаага ирж байгаа трейсментийн хөдөлгөөн маань өөрөө бүр маш гүн буюу өмнөх ёроолтойгоо тэнцүү хэмжээнд ирлээ. Дараа нь импульс явуулаа. Импульс явахдаа фейлдлээ доош унлаа. Өмнөх higher low эвдэрлээ. Ингээд даун болдог. Тэгэхээр энэ дээр бас адилхан. Ерөнхийдөө бол яг паттерн зүгээс харах юм бол shoulder head shoulder учраас head and shoulder гэдэг паттерн үүсдэг гэж үздэг. За хоёр мөртэй нэг одоо толгойтой учраас head and shoulder гэдэг паттерн үүслээ. Тэгээд доош унлаа гэж үздэг. Гэтэ энэ тийм биш. Ерөнхийдөө трендийн дагууг нь ажиллаад үзэх юм бол аптрендийн хөдөлгөөний сүүлчийн импульс хөдөлгөөн яваад дараагийн трейсментийн хөдөлгөөн ирэхдээ хитрхи гүн ирээгүй. Ерөнхийдөө яг л нэг дундчийг бариад ирсэн. Дараагийн импульсийн хөдөлгөөн явуулаа тийм үү? Дараагийн импульсийн хөдөлгөөн явангуутлаа дараагийн трейсментийн хөдөлгөөний ирэхдээ харин хитрхи гүн ирэх буюу өмнө ёроол хүртэл үрд ирж байгаа. Өмнө ёроол хүртэл ирэх эсвэл бол өмнө ёроолоо бүр эвдчихсэн ирж байгаа. Аль нь ч гэж болно шүү. Өмнө ёроол дээр тулцсан байж болно. Эсвэл өмнө ёроолыг эвдэж орж ирж байгаа байж болно. Тэгээд дараачийн импульсийн хөдөлгөөн явах гэж байгаа. Эсвэл бол яг нь дараачийн импульсийн хөдөлгөөн ер нь хөвчлэн дараачийн импульсийн хөдөлгөөн явах гэж байгаа фейлддэг. Тэгээд энэ тохиолдолд буюу ерөнхийдөө энд юу гэж илэрхийлээд байна гэхээр тэр явах гэж байгаа фейлдж байгаа импульсийн хөдөлгөөн буюу 2 дахь мөрний өмнө байгаад байгаа трейсмент хөдөлгөөн нь өөрөө угаасаа амар гүн ирчихсэн бүр хитрхи гүн ирсэн буюу өмнө ёроол дээр тулаад ороод ирчихсэн байгаа. Тийм учраас тэр трейсмент хөдөлгөөн анханасаа хилцсэн байсан. Зүйл нь юу байсан бэ гэх юм бол дараагийн импульсийн хөдөлгөөн явах магадлал маш бага та. Явлаа гэхэд өмнө өөрөө хамгийн макстай хүрнэ. Гэтэ тэр хүрэхгүйгээр эргэх тренд өөрөө эргэх магадлал маш өндөртэй байна гэдэг мэдээллийг альтын өгсөн байсан. Тийм учраас дараагийн импульсийн хөдөлгөөн явах гад фейлдээд тэгээд дараагийн яг нь трендийн эргэлтийг үүсгэж байгаа. Энд бол ерөөсөө гайхаад байгаа юм байхгүй. Паттерн гэхээсээ илүүтэйгээр энэ бол маркетинг бүтцийн трейсментийн хөдөлгөөний өгсөн байсан мэдээлэл гэж ойлгож байна. Тэгээд яг нь head and shoulder паттерн үүсээд даун тренд руу эргэдэг баян волюмоос селинг волюм руу шилжиж байгаа хөдөлгөөн гэж ойлгож байна. Окей. За үүний дараа бол rising wedge гэдэг паттерн орж иж болно. Rising wedge гэдэг паттерн бол ерөнхийдөө аптрендийн хөдөлгөөний одоо ажиглах юм бол паттерн нь ерөнхийдөө нэг иймэрхүү higher high higher low higher high higher low гэж явж байгаа. Гэхдээ яг ингээд лайн татаад үзэх юм бол ерөнхийдөө higher high-уд хоорондоо ойртоод higher low-уд хоорондоо ойртоод явж байгаад тэгэнгүүтлээ сүүлчийн higher low өдрөө доош унж байгаа хөдөлгөөн. Би reversal хөдөлгөөн гэдэгт тайлбарласан. Хамгийн сүүлчийн higher low өдрөхэд даун тренд болдог гэх. За тэгээд тэр нэгдүгээр дөрмөөр явж байгаа. Хоёрдугаарт нь энд сайн ажиглах юм бол ерөнхийдөө higher high-уд хоорондоо тэрхий ойртоод байгаа. Буюу юу харагдаж байна гэхээр импульс хөдөлгөөнд огт хол явахаа болчихж байгаа. Өмнөх одоо оройгоо эвдээл дөнгөж гарч ирээл буцаад байгаа тийм ээ. Нэгдүгürt импульс хөдөлгөөн хол явахгүй байна. Хоёрдугаарт нь трейсмент хөдөлгөөн хитрхи гүн орж ирээд байна. Тэгэхээр эндээс угаасаа хилээд өгчөж байгаа. Импульс хөдөлгөөн хол явахгүй, трейсмент хөдөлгөөн хитрхи гүн орж ирээд байгаа учраас тун удахгүй энэ тренд иргэнэ гэдгийг энэ паттерн альтын яг нь паттернаараач биш угаасаа хилцсэн байсан мэдээлэл. Тэгээд тэрэн дээр нь паттерн зураг үзэх юм бол rising wedge байгаа. Тэгээд хөдөлгөөн маань сүүлчийн ёроолыг эвдэхээрээ доош гоожод иргэдэг. Энэ бол угаасаа маркетинг трейсмент болон импульсын хоорондоо хилчигсэн байсан мэдээлэлээр тулгуурлаад гаргаж ирсэн паттерн гэж ойлгож болно гэсэн. За volume wedge яг адилхан хэлбэртэй гэхдээ доош харцсан. Тэгээ үнцэн хөдөлгөөн маань дээшээ задраад uptrend down trend-ээс uptrend руу тэгээд selling volume-оос buying volume руу маш их хэмжээний volume-ийн шилжилт хийгддэг байгаа. Окей. За тэгээ энэ бүхэл одоо reversal pattern дээр нэг зүйл ажиглагдаж байгаа. Тэр нь юу гэх юм бол чухал зүйл нь ерөөсөө паттерн биш юм байна. Чухал зүйл нь ерөөсөө энэ паттерныг тодорхойлох, паттерныг таних биш юм байна. Чухал зүйл нь юу гэх юм бол тэр паттерныг ч үүсгэж байгаа, тэр трендийг ер нь бүхэлд нь үүсгэж байгаа хоёр wave буюу трейсмент болон импульсийнхаа юу хэлээд байгаа нь тэрийг нь сайн ойлгооч. Трейсмент болон импульс ч өөрөө ямар мэдээлэл өгöd байгаа юм бэ гэдгийг сайн ойлгооч. Тэгэх юм бол тренд хизээ ирэх вэ гэдгийг тренд ирэхээс ч өмнө мэдэх боломжтой. Паттерн харахгүйгээр ч мэдэх боломжтой юм байна гэдгийг эндээс харж болно гэсэн. Тэгэхээр трендийн трейсмент болон импульсууд өөрсдөө биднэрт маш их хэмжээний мэдээллийг солилцож, маш их хэмжээний зүйлийг ярих гэж оролддог байна шүү дээ. За ийм байна залуусаа. Тэгэхээр тренд болон трендийн трейсмент болон импульсаа илүү сайн ойлгоорой. Паттерн зээжлсэн ч болно, зээжлэхгүйсэн ч болно. Гол нь трендийн трейсмент болон импульсаа сайн ойлгоорой. За ийм байна. Бүгд амжилт хүсье. Баярлалаа. Баяртай ажил олгоё гэсэн.